Хүүхдийг хүн болон төлөвшөхөд эцэг их багш 3 эрдэнэ нөлөөлөх ажээ. Хүүхдийн хүмүүжил бол түүний ирээдүй бөгөөд ирээдүг бүтээх их үйл эцэг эхээс гадна багшид ногдно. Багш бол танин мэдхүн эхлэл. Багшийн ертөнцид хүүхэд төлөвшин цэцэглэнэ. Иймээс биеийг тээж төрүүлсэн нь эхэн гэвэл ухааныг тээж төрүүлэх нь багш нь хэмээн адилтгана. Багш бол ирээдүйн эхлэл, хөгжлийн түүчээ, нийгмийн манлайлал юм. Багш бол оюун санааны хөтөч юм. Оюун санаа бол хүн төрлөختний хүч билээ. Багш байхын үнц нь хүүхдийг гагцхүү мэдлэг эзэмших төдийгөөр хязгаарлагдахгүйгээс гадна хүүхдийн мэдлэгийг зөвхөн тоо баалаар хэмжихээр тодорхойлогдохгүй. Багш байхын үнц нь ирээдүйн эздийн өнөөгийн хөгжлөөр илэрхийлэгдэнэ. Цаг ямагт хувьсан өөрчлөгдөж, урагшлан улам эрчимжиж, төсөөллөөс халин буй шин эрен хүн төрлөختнөөс оюун санааны шинжилэлтийг шаардаж байна. Түүнд хөтлөгч нь багш билээ. Тиймээс хөгжсөн ирээдүйд хөгжсөн багш хөтлөх, хөгжсөн багшаас хөгжсөн шав төрөх, хөгжсөн шав хөгжсөн ирээдүйг бүтээх. Энэ бол хөгжлийн тойрог. Үүний эхлэл нь багшийн хөгжил. Монголын залуу багш нарын холбоо санаачлан зохион байгуулж, нийслэлийн боловсролын газар дэмжин зохион байгуулсан Багшийн хөгжил академи 2018 3 дугаар сарын 10-ны өдөр амжилттай зохион байгуулагдлаа. Багшийн мэдлэгийг дээшлүүлж, хамтын ажиллагааг идэвхжүүлж, туршлага солилцсон, мэдээлэл түгээх нэгдмэл арга хэмжээ буюу Багшийн хөгжил академид нийслэлийн 9 дүүргээс томилогдсон 200 шилдэг багшчуулж, нэг зорилгын доор нэгэн өдрийг өнгөрөөлөө. Монгол улсад нийт 48577 орчим багш байгаагаас ерөнхий боловсролын 28889 багш байна. Нийт багш нарын 80% нь 45 наснаас доош буюу залуу багш нар. Нийгэмд залуу багш нарын үүрэг оролцоо гүн гүнзгий байр суурьтай байгаа энэ цаг үед соёлын үрийг тархич залуу багш нарын хөгжилд анхаарах нь чухал бөгөөд ямар үр тарин тийм л ургац авах тул хөгжсөн багшийг бэлтгэж хөгжсөн ирээдүг бүтээх зорилгоор залуу багш нарын холбоо энхүү чуулж байна. Монголын залуу багш нарын холбоо хэмээх байгууллага 2008 онд нийслэлийн Баян зүрх дүүргийн багш нарын санаачилгаар үүсгэн байгуулагдаж байсан бол 2015 онд үндэсний хэмжээнд шинжлэгдэн зохион байгуулагдаж 2000 гаруй жинхэнэ гишүүдийг игнэнд нэгтгэн олон 10,000 дэмжигч гишүүдийн итгэлийг хүлээсэн нь нийгмийн хөгжлийн өмнө томоохон хариуцлагыг хүлээсэн байгууллага болон өргөжжээ. Энэ том хүчийг залуурдан зохион байгуулах хариуцлагатай хүндтэй үргийг залуу улс төрч улсын хурлын гишүүн уучрал хүлээсэн бөгөөд тэрээр боловсролын салбарт чанагдсан хүний хувьд мөн залуу хүний хувьд мэдрэмжтэй, эрч хүчтэй арга барилаар олон ч арга хэмжээг багшийн хөгжлийн төлөө зохион байгуулж уламжлал болгоод байна. Сайн байцгаана уу? Эрхэмсэг ноён хадагтай нараа. Сайн байцгаана уу? Эрхэм хүндэт багш сурган хүмүүжүүлэгчтэй. Та бүхэнд энэ өдрийн халуун мэндийг өргөн дэвшүүлж байна. Бид өнөөдөр 2018 оны 3 дугаар сарын 10-ны энэ өдөр Баянголын аман дахь найрамд Зуслангийн Хараацай театрт нэгэн зорилгын дор хурамчуулжээ. Энэ бол сурган хүмүүжүүлэх хэмээх их үйл хэргийн төлөө багш хэмээх өндөр нэр хүндийг өөрч ажиллаж хичээж нэгэн зорилгын дор хөлбөмбөрлөж байгаа эрхэм хүндтэй хамт олон та бүгдийг нэгтгэж өнөөдөр бид хамтдаа сурч, боловсрч, туршлага солилцох Багшийн хөгжил академи 2018 сургалтыг инхүү хамтдаа өрнүүлэх гэж байна. Та бүхэнд Багшийн хөгжил академи 2018 сургалтын амжилтыг хүсэн өрөөе.
Манай улс 1921 оноос бүгд найрамдах Монгол ард улсын дунд сургуулийн багш нарыг бэлтгэх бодлого хэрэгжүүлэн анхны багш нар бэлтгэгдэж эхэлсэн байдаг. Улмаар 1940 онд дунд боловсролын тогтолцоо бүрэлдэж багшийн хэрэгцээ улам нэмэгдсэн. 1958 оноос анхны багш солилцооны хөтөлбөрөөр гадаад багш нартай туршлага солилцох болсон байна. 1974 оноос багш нарын мэрэгжил дэвшлүүлэх анхны курсыг байгуулснаар багшийн хөгжлийн бодлого хэрэгжиж эхэлсэн түүхтэй. 1992 онд батлагдсан үндсэн хуулийн үзэл баримтлал нийгмийн хөгжлийн чиг хандлагад нийцүүлэн улсын их хурлаас 1995 оны 36 дугаар тогтоолоор баталсан Монгол улсын боловсролын талаар баримтлах бодлого батлагдсан юм. Эрх зүйн тогтолцооны шинжилэл, нийгмийн харилцааны өөрчлөлттэй холбоотойгоор 2002 онд боловсролын тухай багц хуулийг баталсан бөгөөд 2016 онд боловсролын багц хуулинд нэмэлт өөрчлөлт оруулсан байдаг юм. Гэвч одоо мөрдөгдөж байгаа хууль тогтоомжийн хүрээнд хэрэгжүүлж байгаа багшийг хөгжүүлэх бодлого арга хэмжээ нь багш хүн өөрөө хөгжих таатай боломжийг төдийлөн бүрдүүлээгүй мөн ажил хөдөлмөрөө үнэлүүлэх зохистой системийг бүрдүүлж чадахгүй байна. Ерөн зүгээр залуу багш нарын хөгжлийг дэмжих нь ямар ач холбогдолтой гэж томьёолов? Монголын залуу багш нар бол нийт багш нарын одоо 80% эзэлж байна. 80% гэдэг бол дандаа 40-с доош насны багш нар гэсэн үг. Өнөөдөр энэ багш нарын хөгжлийг дэмжснээр бол Монголын ирээдүйн хөгжлийг дэмжнэ гэсэн үг. Өнгөрсөн хугацаанд бид нар багш мэргэжлийн үн цэнийг маш их дордууллаа. Багш мэргэжлийг сонгодог одоо төгсөгч нар маань бол сонгохоо болсон. Багш мэргэжлийн үн цэн нийгэмд алдагдсан. За цаашлаад бол багш нарыг одоо хүндэтгэх одоо байдал бол байхгүйгүй болсон. Үүнээсээ болоод нийгэмдэх багш нарын одоо байр суурь нэр хүнд бол сайнгүй байна л да. Тэгээ үүнээс болоод хуучин одоо хамгийн сайн шилдэг хүүхдүүд багш мэргэжлийг сонгодог байсан. Маш их өрсөлдөөн дондоо сонгодог байсан. Тэгээ үүнээсээ болоод сайн багш нар байгаа учраас сайн шавь төрдөг. Ерөөсөө сайн багш байвал сайн шавь төрнө. Сайн багш байх юм бол боловсролын чанар хүртээмж сайн байна. Энэ бол цаана сайн багш байж сайн шавь төрнө. Сайн шавь байж иж сайн нийгмийг бүтээнэ л гэсэн ийм л одоо ойлголт юм байна. Тэгэхээр цаашдаа бол Монголын багш нарыг дэмжснээр бид нийгмийн одоо дунд эерэг өөрчлөлтийг бүтээх, зөв хандлагыг төрүүлэх, нийгэмд эерэг ойлголт, энэ ёс суртахууны асуудлуудыг, хүмүүжлийн асуудлуудыг зөв ярих боломжтой болж эхэлнэ. Ер нь ирээдүйн үр хойчоо бодох юм бол аливаа улс орон багш нарынхаа дэмждэг юм байна. Өнөөдөр дэлхийн өндөр хөгжилтэй улс орнууд Сингапур, Финланд гэдэг одоо боловсролын индексээр өндөрт бичигдэж байгаа орнууд багш нарыг дэмжсэн. Хонконг бол одоо эхний 5 тус явж байна. 3 дугаар байранд орсон. Хонконг бол боловсролын системд өөрчлөлт хийсэн. Гэхдээ багш нарынхаа 100% дэмжсэн. Багш нарынхаа цалинг бол 3 дахин нэмж чадсан. Тэгээд багш нарынхаа цалинг нэмснээрээ өөрөө багш нар нь нийгэмдээ их идэвхтэй болж өөрчлөлт орж эхэлж байгаа юм л да. Тэгэхээр бид цаашдаа бол хамгийн шилдэгүүдийг багшаар бэлтгэхийн тулд багшийнхаа оролцоон түшгэлсэн энэ төрийн бус байгууллагуудыг мэргэжлийн холбоот хэлбэрээр хөгжүүлэх нь зөв юм байна гэж үзэж энэ Монголын залуу багш нарын холбооны үйл ажиллагаа анх эхэлсэн түүхтэй. Энэ бол багш нарын өөрсдийн санаачлагаар байгуулагдсан холбоо. Гэрээз за төрөө зас гэж монголчууд ярьдаг. Яг тэрэн шиг манай багш нар нийгмийн одоо сайн сайханд өөрийнхөө оролцоог улам ихээр нэмэгдүүлж яг бидний хүсэж байгаа үр дүнд хүрэхийн тулд нийгмийн олон асуудал өөрсдөд нь тулгараад байна л да. Тэгэхээр энэ асуудлуудыг зэгцлэх, шийдвэрлэх тал дээр бас манай залуу багш нарын холбооны оролцоо их чухал байна. Багш нарын дунд маш их судалгаа хийсэн. Өнгөрсөн хугацаанд бид нэр одоо нийслэлийн зөвлөгөөнийг хийлээ. Багш нараа сонсъё гэж аяны 9 дүүрэг аймагуудаар зохион байгууллаа. Багш нарын одоо олон уулзалтууд хийсэн. Яг одоо 16 онд улс төрийн намуудын мөрийн хөтөлбөрт энэ саналуудыг тусахаар хүргүүлсэн. 1000 багшийг нэгтгээд 25 мянган багшийн саналыг нэгтгэсэн. Албан ёсны бүх саналуудыг хүргүүлсэн. Тухайн үеийн одоо сонгуульд өрсөлдсөн нам улс төрийн байгууллагуудын одоо улс төрийн намуудын мөрийн хөтөлбөрт суусан. Засгийн газрын өнөөгийн үйл ажиллагааны хөтөлбөрт бол энэ манай багш нарын санаачлагууд маш ихээр тусаж өгсөн. Мэргэжлээ сонгох насны 1852 хүүхдээс судалгаа авахад багшийн мэргэжлийг сонгосон хүүхдийн тоо 2.9% байгаа нь дэндүү бага үзүүлэлт бөгөөд багшийн нийгмийн асуудалд тулгамдсан нэр хүнд унсан зэрэг нь энэ байдалд хүргэж байна. Нийт 48577 орчим багш байгаагаас боловсролын зэргээр нь ангилбал 22 доктор, 3350 магистр, 1790 бакалавр байх жишээтэй. Үлдсэний нь дипломтой багш нар эзэлдэг байна.
Монголын ирээдүйн хойчийг бэлтгэдэг багш нарын хөгжил энэ мэт сул байгаа нь Монголын ирээдүйд л хортой. Тиймээс л багшийн нийгмийн асуудлыг цогц бодлогоор шийдвэрлэх гарцыг боловсруулах, багшийн хөгжлийг дэмжих, улмаар нийгмийн хөгжлийг боддоор цогцлох зорилго бүхий багшийн холбоо байгуулагдсан нь нийгмийн болоод цаг үеийн шаардлага байлаа. Багш нар маань та түрүү хэлсэн санал асуулга явуулахад за багшийн нэр хүндийг одоо өсгөх хүлээн зөвшөөрөх ажлыг зохион байгуулаач гэж. Яагаад ер нь багшийн нэр хүндийг бид нар одоо унах чив. Түүнээс гарахын тулд одоо бид нар юу хийх ёстой вэ? Багшийн нэр хүндийг унагсан шалтгаан бол ерөөсөө энэ цалин өсөлттэй холбоотой юу гэвэл холбоотой. Нийгмийн баталгаатай холбоотой гэвэл холбоотой байгаа. Хоёрт бол бид нар багш мэрэгжлийн үнд цэнийг нийгэмд сурчлан таниулах, соён гэгэрүүлэх ажлыг огт хийгээгүйтэй бас холбоотой. Тэгэхээр шилдэг хүүхдүүд бол багш мэрэгжлийн сонгоё гэхээр нэг цалин бага юм байна. Нийгэм баталгаа байдгүй юм байна. Гуравт бол би одоо багш боллоо гэд нийгэмд гарахад те намайг одоо хэн тоох вэ гэж ингэж ойлгох гээд байдаг. Тийм болохоор за мэрэгжил олдохгүй байна. Одоо надад гайгүй сургуулийн хуваар олдсонгүй багшийн мэрэгчлээ сонгочих шүү дээ. Ийм асуудал байна. Өнөөдөр дээрэс нь ялангуяа орон нутгийн асуудал энд яригдана. Тэгэхээр бид цаашдаа өнөөдөр одоо бүсчилсэн нэмэгдлийн асуудлыг хуульчилж шийдэх ёстой. За алс хязгаар нутагт багшилж байгаа бол очихт нь түрээсээ орон сууцаар нь орон байраар нь хангадаг. За тэгэл тэнд очихт нь одоо Улаанбаатарт ажилласаас арай илүү цалин өндөр байдаг систем байж иж энэ алс хязгаар нутгууд руу сайн залуучууд очиж ажиллана шүү дээ. Тэгэхээр тийш хүн яаж аваач вэ гэвэл ерөөсөө цалиус нийгэм баталгаар нь бүсийн нэмэгдлийн асуудыг хуульчилж өгөх ёстой. Одоо жишээ нь нийслэлд нөгөө хүүхдийн тоо олон байдаг учраас 6 сарын нэмэгдэл авдаг бол хөдөө орон нутгийн нэмэгдэл байдаггүй. Тэгэхээр энэ нэмэгдлийг ч гэсэн бас шийдвэрлэж өгье гэж байна. Төрийн үйлчлэгээний албан тушаал гэдэг ийм нэртэй. Тэсэндээ үйлчлэгч нь, жижүүр нь, одоо туслах ажилтнууд бүгдээрээ төрийн үйлчлэгээний албан тушаал. Тэгэхээр багш нар бид нар чинь яагаад үйлчлэгчтэйгээ ижлэхийн ТЭУ юм бэ гэдэг. Биднэрт тэргүүлэх гэдэг нэг юм онцлог тусгаж өгөөч. Төрийн өнөөдөр захиргааны албан тушаалтнууд жишээ нь ТЭЗ болвол удаан жилийн нэмэгдэл авдаг. Гэтэл яагаад өнөөдөр төрийн үйлчлэгээний албан тушаалтнууд нь энэ удаан жилийн нэмэгдэл авдаг юм бэ гэдэг асуудлыг төрийн албаны тухай хуулинд албан ёсоороос өөрийнхөө саналыг оруулад би төрийн албаны хуулинд удаан жилийн нэмэгдлийг багш нарт, эмчнэрт олгоно гэдэг асуудлыг хуульчилж энэ саяны батлагдсан хуулиар миний саналаар тусгагдсан. Тэр ийм төрийн бусад жинхэнэ албан хаагч шиг баталгааг багш нар эдлэх ёстой. Тэгжиж би төрийн албан хаагч шүү. Би төрийн тэргүүлэх албан тушаалтан шүү гэж ингэж өөрсдөө ойлгодог болох ёстой. Боловсролын хуулинд өнөөдөр тэргүүлэх салбар бол боловсролын салбар гэж хуульчилсантай адилхан. Тэргүүлэх салбарт ажиллаж байгаа хүмүүс бол багш нар муу юм аа гэж энэ асуудлыг тусгаж өгье гэдэг үүднээсээ үүнийг одоо хийж хэрэгжүүлж байгаа. Энэ боломжуудыг хангаад өгөх юм бол нэр хүнд дагаа өсчихнө. Нэр хүнд өснө гэдэг чинь багш мэргэжлийг сонгох давалгаа үүснэ. Цаашдаа Монголын залуу багш нарын холбоо мэргэжлийн холбоо болох ёстой. Энэ мэргэжлийн шалгалтуудыг, мэргэжлийн сургалтуудыг хийдэг. Сургалтууд нь өөрөө сонирхолтой байх ёстой. Тийм учраас өнөөдрийн багш хөгжлийн академи бол жил бүр уламжил болгон зохион байгуулагдсан цаашдаа. Тэгээд энэ академи дээр нэм шинэлэг зүйлийг ойлгуулдаг. Тэгээд сургалт нь өөр арга барилтай. Энэ сургалтанд эрхийг ирмэлцдэг. Ийм байдал бол цаашдаа хэвшин. Бид шинжилж явах ёстой. Сургалтын хөтөлбөр бол жил болгон шинжлэгдэж явах ёстой. Яг бол дэлхийн өөрөө шинжлэгдэж байгаа учраас, хүний сэтгэл зүй өөрөө шинжлэгдэж байгаа учраас хүүхдүүд өөрөө илүү их одоо тэр технологи руу явж ийн тэр дижитал сэтгэлгээтэй болж ийн гэдэг ингээд ярьж байгаа учраас түүнд нийцсэн арга барилыг өссөн үсээгүй бид нэр гаргаж тавихаас өөр арга бол байхгүй. Багшийн хөгжлийн академи 2018-д хамрагдсан 200 шилдэг багш нарт хөгжлийн хөтөлбөрийн хүрээнд шинэлэг сургалт лекцүүд тавигдсан бөгөөд багш нар ч хөгжиж байгаадаа баяртай байлаа. Өөрчлөлтийг чиглүүлэгч төвийн захирал сургагч багш доктор Сүрэн Чимэг байнга хөгжиж ямар цаг үед аж төрж байгаадаа уялдан хөгжихийн тухай ийхүү хэлсэн юм. Та багшийн хүү үгүй юу? Энэ таны сонголт. Та сонгоод өнөөдөр энд ороод ирсэн ба. Та энэ ажлыг эсвэл энэ зүйлийг хийх эсэх, та ингэж амьдрах эсэх, та ийм нөхцөл байх эсэх, энээс өөр байх энэ бүгд таны сонголт. Ийм сонголттой болох боломжийг олгосноор хүндрэлтний түүхийн энэ цаг үе өмнө байсан бүх түүхүүдийн үеэс хамгийн онцлогтой, хамгийн давуу талтай. Энэ ганцхан биднэрт байгаа боломж биш. Энэ бидний сурагчдад бас байна. Тийм учраас тэд нар ямар зүйлийг сонгож байна уу гэдгийг бид нар зөв олж харах,
магадгүй боломж байгаад цар хүрээч нь хөрвөл зөв зав чиглүүлэх. Түүгээрээ дамжуулж бид нар ямар нийгмийг бүтээхэд хувь нэмрээ оруулах нь багшийн ажлын хамгийн гол үүрэг болоод байна. За монголчууд бол багшийг хүндэтгдэг ийм өөрийн уламжлалтай ард түмэн. Тэгэхээр 21-р зуунд багшийн хөгжлийн тухай заашгүй ярих юм шаардлага тулгарсан байна. Та багшийн хөгжлийн тухайд бас өөрийнхөө бодлыг хэлвэл. Багшийн хөгжил гэхээр яг миний хувьд бол хүний хөгжлийн түүчэн гэж ингэж харж байна. Тэгэхээр багшийг хэн байлгах вэ гэдгийн суурь нь монгол хүний хэн болгохын гэдэг энэ үзэл баримтлал, энэ суурь, энэ онол дээр суйрлана гэж ингэж харж байна. Тэгэхээр бид нар монгол хүнийг хэн болгохын тулд хэн болгохоор ажиллаж байгаа багш нарыг яаж бэлтгэх вэ гэдгээр үл ажиллах нь чухал. Тэгхийн тулд бид нар эхлээд ямар зайд, ямар хугацаанд Монгол улс хаана очих юм, тэнд очиход монгол хүн хэн байх юм гэдгийг тодорхойлоод тэрэнд тохирох иргэдийг бэлтгэх хүн нь хэн байх вэ гэдэг дээр ярилцвал илүү тодорхой, илүү ойлгомжтой болно гэж би ингэж боддог. Тэгэхээр бид нар багшийн хөгжлийг ярих гэхээр багш нарын маань нэр хүнд одоо унсан байна гэдэг ч юм уу, багш нар өөрсдөө хосрогдсон байна гэдэг нийгмийн шүүмжлэл их гараад байна л да. Тэгэхээр энийг бид нар арилгахын тулд өнөөдөр бас залуу багш нарыг энэ чуулж байгаа болов уу гэж бодож байна. Яг нь шүүмжлэлийн эсрэг ажиллах гэхээсээ илүү энэ ажил чинь өөрөө юуны төлөө явдгийг, ямар юм хийж бүтээхийн те тэрнийх нь гол цаад мөн чанар үн цэн юунд байгаа юм гэдэг нь их тодорхой байх нь илүү чухал. Би залуу багш нар чуулаад энэ багшилж байгаа ажлынхаа мөн чанарыг энэ одоо ажлыг үр дүнд хүрэхийн тулд яаж хамтрах вэ гэдэг арга барил дээр ажиллаж байгаа нь их сайн гэж бодож байна. Гэхдээ юу руу ажиллах вэ гэдэг юм хамгийн чухал. Тэгэхээр бид нар юу руу ажиллах ёстой юм, Монгол улс чи хаана очих юм, Монгол хүнийг хэн болгох юм, тэрний төлөө яаж ажиллах юм гэдэг дээр нэгдэх талаас ажиллах юм бол хин нэгний юу гэсэн шүүмжлэл гэхээсээ илүү бид нар хийж байгаа ажлаа илүү өргөн царврын тарах, илүү боломжийг олж авах юм л юм бүтнэ гэж харагдав. Өнөөдөр бас таны 2 цаг орчмын лекцийг багш нар маань сонслоо. Таны лекцийн гол агуулгыг та бас базаад хэлвэл юу хэлхийг зорьсон байна? За бид нар хөгжил хурд гэдэг юм ямар хурдан болж байна вэ? Энэ хөгжил хурдын дотор хүн яаж өөрчлөгдөж байна вэ? Энэ өөрчлөлттэй уялдаатайгаар хойч үе маань яаж өөрчлөгдөх вэ? Гэтэл энэ хойч үеийг сургаж хүмүүжүүлэх багш өнөөдөр хэн байна уу? Хэн байх ёстой вэ? Энийг бид нар зөв хийхийн тулд багш нар яаж эвлэлтэнд нэгддэг юм, бусад улс орнууд яаж нэгдээд байгаа юм, энэ дээр залуу багш нар яаж дуу хоолойгоо нийлүүлэх мөн одоо өөрийнхөө хөгжлийг хангах хамтын үйл ажиллагаан дээр ямар асуудлуудыг шийдэж явах ёстой вэ гэдэг санаандыг одоо хэлэх юмсан гэж бодсон санаандаа өнөөдөр хэллээ. Багшийн хөгжил академиг төдийгүй Монголын залуу багш нарын холбооны үйл хэргийг дэмжин ажилладаг байгууллага бол нийслэлийн боловсролын газар. Багш нарын оролцоо тэдний нийгмийн асуудалд чухал анхаарах ёстой бүтцийн хувьд багш нартайгаа хамтарч асуудлын шийдлийг эрэлхийлж байгаагач илэрхийлж байлаа. Ер нь боловсролын чанар гэдэг юм маань бол багшийн чадвараар хэмжигддэг. Чанар мэрэгжилтэй сайн багш байгаа тохиолдолд боловсролын чанар өндөр байна. Манай нийслэлийн боловсролын газар бол нийслэлийн засаг даргын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрт байгаа. За нийслэлийн боловсрол 2020 гэж нийслэлийн боловсрол бие даасан юм бодлогын бичиг баримт болсон. Эдгээр бодлогын бичиг баримтуудад бол багшийн хөгжлийг дэмжих чиглэлээр тодорхой ажлууд туссан байгаа. Тэгээ энэ ажлуудаа хэрэгжүүлэх хүрээнд өнөөдөр залуу багш нарын холбоотойгоо хамтраад багшийн хөгжлийн академи 2018 гэдэг арга хэмжээг хамтран зохион байгуулалт явж байна. Энэ жил боловсрол сошиал ухааны спортын яамнаас багшийн хөгжлийг дэмжих жил гэж зарласан байгаа. Нийслэлийн боловсролын газраас багшийн хөгжлийг дэмжих чиглэлээр бол одоо 1-4 жилдээ эхнийхээ жилд багшилж байгаа ийм багш нартаа бол одоо сургалт явуулж ингэж ажиллаж байгаа. Энэ жилийн хувьд бол бид нар одоо 1-4 дахь жилдээ багшилж байгаа 3000 гаруй багшийг сургалтанд хамруулсан байгаа. За өнгөрсөн 2017 онд бол ер нь давхарцсан тоогоор нийт одоо 20 гаруй мянган багшид одоо ямар нэгэн байдлаар сургалт явуулж ингэж хамтарч ажилласан байдаг. Одоо нийслэлийн боловсролын газраас жишээ нь яг залуу багш нар ингэж нэгдэж нийлээд холбоо байгуулад за хамтдаа уулзчуулаад туршлага солилцоод явж явах энэ одоо процессыг та ач холбогдлыг нь хэрхэн дүгнэж байна? Залуу багш нарын холбоог бол нийслэлийн боловсролын газар дэмжиж байгаа.
дэмжиж байгаа ач учраас бид нэр одоо хамтын ажиллагааны санамжчиг байгуулаад багшийн хөгжлийг дэмжих чиглэлээр ингээд хамтран ажиллаад явж байгаа. За багш нар тэр тусмаа одоо ингээд ажлын туршлага багтаа энэ залуу багш нар маань нийлээд за ямар чиглэлээр бид нэр багшийг хөгжүүлэхийн тулд одоо юу шаардлагатай байна? Одоо төр засгийн ямар бодлого, дэмжлэг хэрэгтэй байна? За энэ одоо багшийн хөгжилд хэрэгтэй юм юу вэ гэдгийгээ ярилцаад ингээд холбоо байгуулад явж байгаа. Энэ бол сайшаалтай гэж харж байна. За нийслэлийн 9 дүүргийн цэцэрлэг сургууль, ихтэй сургуулиудын багш нараас бүрдсэн 200 гаруй шилдэг багш нар өнөөдөр залуу багш нарын холбоо болоод нийслэлийн боловсролын газраас зохион байгуулж байгаа багшийн хөгжлийн академи 2018 сургалтад амжилттай оролцож байна. За энэхүү сургалт эхэлсэн цагаас хойш шинэ мэдээллийг солилцсон, туршлага солилцсон, тулгамдсан асуудлаа ярилцаж хэлэлцсэн юм үр дүнтэй сургалт болж байна. За бид яг одоо нийслэлийн Баянзүрх дүүргийн залуу багш нарын холбооны төлөөлөл болж хүрэлцэн ирсэн Баянзүрх дүүргийн багш нартайгаа уулзаад байна. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За Баянзүрх дүүргийн залуу багш нарын холбооны үйл ажиллагааны онцлогийн тухай хоёулаа яриагаа эхлүүл зүг болов уу гэж бодож байна. За тэгэлгүй яг юуны өмнө энэ зөвсөн их багш нартай энэ өдрийн мэндийг өргөн зүйтэй баха. За Баянзүрхийн залуу багш бол энэ оноо залуу багш холбоонд хамгийн анхдагч буюу тэртээ 2008 онд үүсэлтэй одоо 10 жилийн босыг алхсан хүүхдүүдтэй залуу холбоо байгаамаа. За ингээд одоогоос учир гişрэн маань энэ холбоог өргөжүүлээд одоо ингээд нийслэлийн залуу Монгол оронд ингээд сүлжээгээр өргөнө гэж баяртай байна. Энэ утгаараа одоо ингээд 2018 буюу багшийн хөгжлийн академи 2018 анх дахь чуулган бас энэ удаа ингээд болж байна. Энэ тал дээр одоо олон ялангуяа залуу багш нар маань уулзаад туршлага зорилго цаашдынхан ажил хөдөлмөрийн хамтаар заавар зөвлөгөө авах том туршлага суулцах сайхан боломж гараад бас нийт Баянзүрхийн багш нараас өмнө таларч байгаа хэлхэн зүйтэй хаа гэж байна. За залуу багш нарын холбоо хэмээх энэхүү байгууллага бол юу гэдгийг за би багш хүн биш эргэн хүн байлаа гэж үзэхэд л багш нарын холбоо, багш нарын тэр дундаа залуу багш нарын холбоо гэж бодглохлоор асар их одоо том хариуцлага, том цар хүрээний тухай бодхоос өөр аргагүй болж байгаа. Яагаад гэвэл багш хүн гэдэг бол нийгмийг түүчилэгч, манлайлагч байх өөрийн үндсэн үүрэгтэй. За түүнээсээ гадна залуу хүн гэдэг бол бүх цаг хугацааны ирээдүйн эзэд байгаа. Энэ утгаараа залуу багш нарын холбооны цаашдын зорилго, алсын хараа бол маш том цар хүрээг хамрах болов уу гэж бодож байна. Тэгэхээр танаа дүүргийн залуу багш нарын холбоо бас энэ том цар хүрээ, энэ том хариуцлагад өөрсдөө оролцоогоор нэгдэж байгаагийн хувьд ирээдүйг ер нь хэрхэн төсөөлж байгаа холбооны. Тэгэлгүй яг ерөөдөө Монголын боловсон хүчин тэр дундаа залуучууд бол Монголын ирээдүйг хахад олон зуун жилиг авч явах ирээдүйд боловсон хүчин тэр дундаа Монголын маргаашийг бэлдэх гол багш нар учраас бид нар бол энэ өдрийн сургалт болон дараагийн үйл ажиллагаанд нэгдэж Монголынхоо маргаашийн төлөө өөрийн чадлаараа мэдлэг юу гэдэг бүгдийг дайрлан өөрийгөө шамдуулж зоригжуулж өөрийнхөө чадвараа дээшлэхин төлөө бид нар одоо өнөөдрийн сургалтыг зорж ирээд одоо бүгдээрээ ингээд хамтдаа ингээд сургалтандаа суугаад бас хөгжин дэвш нэг алхмаа хийж байгаа наа. Аливаа нийгмийн түүчэлэгч одоо аливаа зүйлийг хөлтөж манлайлагч байх учиртай. Жишээ нийгмийн хөгжил ямар байдгийг тэр хөгжлийн урдал одоо багш явах хэрэгтэй. Одоо жишээ нь сурагч нараас ч юм уу оюутан шавнараас хоцрогдох ясгүй гэдэг ийм хүнд хариуцлагатай үүргийг бас үүрч явдаг. Тэгээ энэ утгаараа багш нар бол алхам тутамдаа өөрсдөө хөгжүүлэхийн төлөө ажиллаж хичээж хөдөлмөрлөж явдаг баг. Ерөн зүгээр танаа хамт олон тий яг одоо таны эргэн тойронд байгаа хамт ажиллаж байгаа багш нарын хувьд өөрсдөө хөгжүүлэх тал дээр ямар шин туршлага, ямар одоо бодлого үйл ажиллагааг хэрэгжүүлж ажиллаж байна. За ер нь бол урд нь явах нь бас гол юм шиг ахalta. Тэднээс суралцах хэрэгтэй. Шавнараасаа суралцах хэрэгтэй, оюутнуудаас суралцах хэрэгтэй, бус багш нараас суралцах хэрэгтэй, бас хамт олонноос суралцах хэрэгтэй тий. Тэгэхээр бид нар яг одоо ер нь бол жил олон хүрээгээ тэлээд байгаа. Тэгэхээр тэлээд байгаа учраас арга хэмжээнүүд нь олон явах тусмаа тэр болгоноос туршлага ирж байгаа байхгүй бид нарт жоохон ч туршлага ирнэ. Өөртөөс тэрнээсээ санаа авч олон арга хэмжээ зохион байгуулна. Юу хэлэх гээд нэг үгээр би хүрээг аягүй сайн тэлж байгаа. Ер нь бол хаамл дүүргийн ерөнхий боловсролын одоо төрийн өмчийн бол нэг 14-5 сургууль байгаад улсын юу нэг төрийн бус өмчийн тий хувийн сургуулиуд нэгдээд бид бараг 20 гаруй сургууль ихтэй сургуулиудын хооронд арга хэмжээ явуулж байгаа байхгүй. Тэгэхээр жил болгоно хүрээгээ тэлээд нэгдэн тэр болгоно туршлага хуримтлагдаж байгаа гэж бодож байна л да вэ. Тэгэхээр бүх багш нартаа бас ингээм амжилт хүсээд тий. Айгуу сайн ажиллаж байгаа бас нийтийн жишгийг бид нар бүгдээр дагаж байгаа, хамт алхаж байгаа, цаг үедээ үйл нийлж алхаж байгаа гэж бодож байна. Улаанбаатар хотын хамгийн олон сурагчтай дүүргийн багш нартай яг одоо уулзаад байна. Энэ бол Сонгой хайрхан дүүргийн багш нар байна. За Сонгой хайрхан дүүргийн багш нарт энэ өдрийн мэндийг хүргэе. За сайн байцгаана үзэгчтэй. Манай Сонгой хайрхан дүүргийн залуу багш холбоо 2008 оноос эхлэн үйл ажиллагаа явуулсан. Энэ хүү үйл ажиллагаа нь
жил бүр тогтмол явуулдаг хэд хэдэн үйл ажиллагаануудтай. За тухайлбал спорт арга хэмжээг жил бүр тогтмол явуулсаар ирсэн байна. За тэгээд сургалттай холбоотой сургалтыг дэмжих үйл ажиллагаа бас мөн залуу багшийг дэмжих үйл ажиллагааг тогтмол явуулдаг. Мөн явган аялал, мөн шинэ жил гэх мэтчлэн олон үйл ажиллагааг жил бүр тогтмол явуулсаар ирсэн байна. Манай нийгэмд олон төрлийн хөдөлгөөн, холбоо, нэгдлүүд, төрийн бас байгууллагууд байгуулагдаж байна. За энэ дундаа залуу багш нарын холбооны өөрийн онцлогийг ер нь та багш хүнийхээ хувьд юу гэж дүгнэж байна? Энэ холбоонд нэгдснээрээ, энэ холбоог үүсгэн байгуулснараа, энэ холбоо алсын хараа зорилгыг хэрэгжүүлснээрээ бид ямар үр дүнд хүрэх боломжтой гэж үздэг вэ? Нийгмийн цар хүрээний хувьд. Холбоо маань залуу багшийг дэмжиж байгаа төрөл бүрийн үйл ажиллагааны дундаас залуу багш нар маань төрөл бүрээр хөгжиж байгаа. Тэр дундаас одоо сургалт байна. Ялангуяа энэ хичээл заах туршлага бас энэ янз бүрийн үйл ажиллагаа явуулах бүх зүйлд ингээд залуу багш нар оролцож байна гэдэг маань маш их туршлага болж байгаа. За бид энэхүү сургалтад оролцож байгаа Чингэлтэй дүүргийн залуу багш нарын холбооны төлөөлөл болж байгаа багш нартай уулзаж байна. Та бүхэнд өдрийн мэндийг хүргэе. За залуу багш нар чуулж олон асуудлын тухай ярилцаж байна. Залуу багш нар чуулж олон одоо шинэ мэдээллийг солилцож байна. Тэгэхээр Чингэлтэй дүүргийн залуу багш нарын холбооны үйл ажиллагааг та нэг товч танилцуулбал зүг болов уу гэж бодож байна. За манай Чингэлтэй дүүргийн залуу багш нарын холбоо 2015 оноос эхлэн үйл ажиллагаагаа явуулж байгаа. За тэгээ өнөөдрийн багшийн хөгжлийн академид манай дүүргээс төлөөлөд олон багш нар ирсэн байна. Тэгээ энэ чуулганд оролцож байгаадаа маш их баяртай байна. За залуу багш нартай уулзж байгаагаар нэг зүйлийг асуухыг хүсэж байна. Нийгэмдэх багшийн мэргэжлийн үнэлэмж за доогор байна гэж шүүмжлэгдэж байна. За энэ утгаараа багш нар маань хөгжлийн олон гарцыг бас эрэлхийлж байна. За энд бол олон одоо асуудлууд нөлөөсөн. Нийгмийн асуудал, төр засгийн бодлого гэх мэтчлэн боловсролын салбарын өөрийн хөгжил. За тэгвэл залуу багш нар өөрсдөө хөгжихийн тулд юу ямар санаачлагтай байдгийг. Танаа багш нар юу хөгжлийн гарцыг юу гэж тодорхойлдог вэ? За сүүлийн жилүүдэд бол багшийн нийгэмд эзлэх нэр хүнд, байр суурь айгууд үнэлэмж доогуур болсон байгаа. Тэгээд 2018 он гараад бас багшийн нийгмийн асуудлын талаар зөндөө олон нэгдсэн том чуулганууд явагдаж байгаа. Тэгээд бид нар ч гэсэн залуу багш нараа төлөөлөөд дуу хоолойгоо хүргэсэн. Тэгээд мэдээж тухайн хүн болгон бас нийгмээсээ хоцрохгүй тулд өөрийгөө боломжоор хөгжүүлж байгаа. Цалингаа бага гэлгүй бүгдээрээ мөн цалиндаа тааруулж ажиллана гэж байхгүй бид нар өөрсдөө хүүхдүүдэд заах хичээлээ заагаад ер нь нийгмээсээ хоцрохгүй тулд хүн бүрэл хөгжиж явж байгаа. За энэ чуулганы хувьд бол маш өндөр сэтгэлтэй байна. Учир нь гэвэл одоо бүх одоо залуу багш нарын төлөөллийг дүүргүүд нийслэлийн дүүргүүдээс төлөөлөл авчираад тэгээд цааш явах үйл ажиллагаагаа тийм ээ зохион байгуулалт тэгээд ирээдүйн зорилгынхаа төлөө ингэж одоо танилцуулж тэгээд дээрээс нь багш нарт ингэж төрөл бүрийн тал бүрийн сургалтууд зохион байгуулж байгаа маш өндөр байна. За сая холбооны ерөнхийлөгч улсын хурлын гишүүн учрал бас хэлсэн үгэндээ дурдсан. Багшийн хөгжлийн тухай бие даасан хуулийг боловсруулж байгаа тухай мэдээллийг та бүхэнд өгсөн. За улсын хурлаар ороод батлагдсан тохиолдолд багш нар бие даасан хуультай болж өөрсдийнхээ эрхийг хуулиар хамгаалуулах боломжтой болох нэ гэж. Тэгэхээр энэ хуулийн тухайд бас танай хамт одоо ямар байр суурьтай байгаа? За хуулийн тухайд бол ерөнхийдөө сургуулийн өмнөх боловсролын тухай хууль гэдэг ч юм уу тиймэрхүү одоо ерөнхий том массын хувьд одоо хуультай байсан бол яг багш нарын хөгжлийн төлөө гэсэн хуультай болсноор багш нарт их давуу тал болох болов. Жишээ нь багш яаж хөгжих гээд байгаа юм бэ? Алсын харааг нь хардаг байдал ч юм уу те. Багшийг хөгжүүлэхийн төлөө улс ямар хөшөөрөг гарах юм? Жишээ нь багш өөрөөсөө ямар хандлага гаргах юм? Гэх жишээний тэр тодорхой зүйлүүд орсонд маш одоо сэтгэл хангалуун байгаа. Тэгээд хууль одоо хэлэлцүүлэгдээд батлагдах шатандаа явж байгаа гэсэн. Тэгээд өшөө бас нэг хуулиндаа өшөө энэ чуулганаас гарсан санал тийм ээ залуу хүмүүсээс авсан саналаа илүү ахиж тусгаж өгөөд тэгээд батлагдана хаа гэдэгт итгэлтэй байгаа. За бид яг одоо нийслэлээс хамгийн одоо аслагдсан дүүрэг болох нийслэлийн Багнуур дүүргийн залуу багш нарын холбооны төлөөлөлтөд уулзаад байна. За та бүхэн хүрэлцэн ирсэн тань туныг талархаж байна. За энэ Багнуур дүүргийн багш нарын оролцоо яг энэ чуулганд одоо ямар байр суурьтайгаар оролцож байна? Та бүхэн бас ямар санал бодлыг илэрхийлэхийг хүсэж байгаа вэ?
За Банууд дүүргийн залуу багш нарын холбооноос ерөнхий боловсролын сургууль, цэцэрлэг сургуулийн өмнөх боловсролын сургуулийн багш нар бол төлөөлөл болж орж ирсэн. Тэгээ өнөөдрийн сургалтаараа бид бас өөрснийхөө хүсэж хүлээж ирсэн мэдээллийг бол олж авч чадлаа гэж бодож байна. Маш их баяртай байна. За багшийн хөгжил гэдэг ерөнхий нэр томьёо бол олон утгаар ойлгогдож байна л да. За багшийн нийгмийн асуудал, багшийн ажиллах орчныг хөгжүүлэх, багшийн өөрийн ур чадварыг хөгжүүлэх, үүгээр дамжуулж нийгмийн хөгжилд хувь нэмрийг оруулах гэж. За багшийн хөгжил бас агсан түвшинд хүрснээрээ та бүгдийн боловсруулж байгаа шавнар шилдэг боловсон хүчин болох ёстой гэх мэтчлэн. Тэгэхээр яг тэр шавнарыгаа шилдэг боловсон хүчин болох талаас нь энэ боловсролын салбарын үр шимийг тэдгээрт хүүхдүүдэд үр дүнтэйгээр хүргэх талаас та бүхэн энэ хөгжлийн замыг хэрхэн яаж харж байна? Гарц шийдлээ бас яаж тодорхойлж байна? За ерөнхийдөө бол Банууд дүүргийн залуу багш нарын холбоо бол нэлээд бас шинэлэг зүйлүүдийг бол хийж байна. Багш хөгжснөөр бол хүүхдүүдийг хөгжүүлнэ. За хүүхдийг хөгжүүлэхийн тулд багш эцэг эх хүүхдэд хамтын үйл ажиллагаа бол нэн чухал. Ийм учраас бид хамгийн түрүүнийхэн хийх ажлыг бол мөн дүүрэхтэй эцэг эхчүүдийн анх тугаар зөвлөгөөнийг бол зохион байгуулсан. За энд маань бол 300 гаруй эцэг эхчүүд оролцсон. Мөн өнөөдөр яг энд ирж лекц уншиж байгаа энэ хүмүүс маань тэнд очиж лекц уншсан юм маш том арга хэмжээ болсон. За энэгээр бас дүүрэхтэй энэ үйл ажиллагааг зохион байгуулснаар бас багш нартай багш нарын хөгжил болон хүүхдүүдийн хөгжилд хувь нэмрээ оруулж байна гэж ойлгож байгаа. За Сүхбаатар дүүргийн залуу багш нарын холбооны үйл ажиллагааг бас товчхон танилцуулаад хоёлаа ярьцгаая гэлээ. За Сүхбаатар дүүргийн залуу багш нарын холбоо 2010 оноос хойш үйл ажиллагаа явуулж байна. Манай дүүргийн бусад дүүргүүдээс ялгарах онцлог зүйл гэх юм бол ахлах сургуулиудын мэтгэлцээний клуб байгуулагдсан. Жил бүр уламжлал болгон мэтгэлцээнийхээ илтгэх урлаг илтгэх урлагийн тэмцээнүүдийг байна зохион байгуулдаг. Мөн 2015 онд бас залуу багш нарын волейбол чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэх талаар бас волейболын бас сагсан бөмбөгийн гар бөмбөгийн тэмцээнүүдийг зохион байгуулсан. Мөн зөвхөн спортоос гадна бас хүмүүнлэгийн үйл ажиллагаа, байгаль ихтлэгийг хайрлах, хүнлэг тусламжийн тэр зүйлүүдэд бас нэлээд идэх чармаалттай оролцдог. Бас дээр нь 2016 онд бас явган аялал нийслэлийн хэмжээнд зохион байгуулсан манай дүүргийнхэн тийм амжилтуудтай байна. Тэгээд энэ удаагийн бас цагаа олсон сайхан залуучуудын хүсэн хүлээж исэн сайхан уулзалт болж байна. Энэ өдрийг минь төргий. За нийт багш нарын төлөөлөл болоод оролцож байгаа юуны төрөнд баяртай. За мэдээж залуу багш нарын хувьд за багшийн хувьд багшийн нийгмийн асуудал сурагчийн хөгжил төлөвшүүлэх хүмүүжил за энэ бүх асуудлуудыг нэг дур цогцоор нь шийдээд энэ бүх зүйлтэй хамтдаа нэгдэж чадж байгаадаа баяртай. Тийм бодлого маань ч гэсэн бас үүнтэй уялдаатай холбоотойгоор ажиллаж байгаа. За шин цагийн хүүхдүүд гэдэг энэ бидний сургалтад бас чухал яригдаж штэ та. Шин цагийн хүүхдүүд цаг үеэ дагаад энэ хүүхдүүдийн орчин түүнийгээ дагаад тэр хүүхдүүдийн оюун ухаан ч гэсэн өөрчлөгдөж байна гэж. Тэгэхээр энэ өөрчлөлттэй энэ цаг үетэй техник технологийн болоод энэ хүүхэд багчуудын оюун санааны өөрчлөлттэй уялдаж манай багш нарын хөгжил бас уялдах шаардлагатай болж. Тэгэхээр та залуу багш нар цаашид юу ямар арга зам юутай уялдаж бид нар энэ уламжлалт арга барилаа шинжлэх ёстой гэж дүгнэдэг байна. Дээш тэглүү яг нийгэм маань хөгжөөд өөрчлөгдөд байхад бид нар бас хамтаа түүнтэйгээ адилхан өөрчлөгдөд хөгжих ёстой. Тэгэхгүй нэгийг хэвээ урсгалаараа уламжлалт сургалтын аргаа хэрэглээд яваад бол энэ маань үр дүнд хүрэхгүй. Тийм учраас бас цаг үетэйгээ нийлсэн тухайн үеийнхаа орчин нөхцөлдөө тохирсон сургалтын аргууд шинжилээд улам сайжруулад хэрэглэх нь зүйтэй баг. За нийслэлийн алслагдсан дүүргийн нэг Багхангаа дүүргийн багш нарын төлөөлөл бас энэхүү арга хэмжээнд хүрэлцэн ирсэн байгаа. Тэгэхээр та Багхангаа дүүргийн залуу багш нарын холбооны үйл ажиллагааны онцлогийн тухай товч мэдээлэл маань өгсөж байна.
Баганга дүүрэг маань өөрөө залуу дүүргийн хувьд бол ялангуяа үйл ажиллагаа хийж байгаа сургуулийн өмнөх боловсрол цэцэрлэг ерөнхий боловсрол сургуулийн багш ажиллах хүчин багш нар маань өөрөө илүү залуу хүмүүс төлхөө байгаа. Тийм учраас дүүргийнхаа хөгжөөлд тэр дүүргийнхаа хүрээнд ч тэр залуу боловсон хүчин залуу багш нарын хүрээнд бол нийгэмдх өөрийнхөө хариуцлагыг ухамсарлаж ялангуяа хөгжүүлэх багш нарыгаа хөгжүүлэх олон нийтийн үйл ажиллагаанд оролцох хэмжээ маань илүү өргөн хүрээнд тэр дүүргийнхаа хэмжээ зохион байгуулалтаа бас оролцдогоор илүү онцлогтой дүүрэг болж байна. За 2008 онд байгуулагдсан багш нарын холбоо 2015 онд хүрээгээ шинжилсэн зохион байгуулагдаж өнөө түвшинд хүрч байна. Өнгөрсөн жилүүдэд бас томоохон арга хэмжээ багш нараас сонсын аян, мянган багш нарын чуулга гэх мэтчлэн арга хэмжээнүүдийг зохион байгуулсан. Энэ байгууллагын үйл ажиллагааг та ер нь хэрхэн дүгнж байгаа вэ? Дотор нь ороод нэг гишүүн усныхаа хувьд. За ялангуяа багш боловсон хүчин. Багш гэдэг мэргэжил нь өөрөө нийгэм тэргүүлэгч байр суурь эзэл. Тэр тусмаа залуу боловсон хүчин болж байгаа багш, бэлтгэж байгаа багш нар маань өөрөө өмнөх үеэсээ тийм ахмадаасаа суралцах. Энэ шин технологи дэвшиж байгаа сурагчдаасаа суралцах. Да ялангуяа нэг эмгэгтэй мөчид залуучууд маань ажиллаж байгаа. Тэр тусмаа багш нар. Тийм учраас энэ үйл ажиллагаад энэ багшигаа хөгжүүлж байгаа, чиглэж байгаа, багшигаа нийгэмдэх асуудал руу анхаарч ажиллаж байгаа залуу багш нарын холбооны маань үйл ажиллагаа бол яг нийгэмдэх цаг үеэ олсон, багш нарыг хөгжүүлсэн, чадваржуулсан үйл ажиллагаа. Да ялангуяа өнөөдрийн багшийн хөгжлийн академи 2018 одоо уулзалт маань те сургалт маань хүртэл багшийн хувь хүний хөгжил, багшийн хөгжил, багшийн ажлын байран дээр хөгжлийг ч гэсэн илүү эрхмэлсэн, багшигаа хөгжих боломжийг хангасан томоохон үйл ажиллагааны гэж үзэж байгаа. Та хувь багшийн хувьд нийгэмд нэг юм одоо багш нарыг хүлээж авахдаа юу гэдэг нь сүүлийн үед нэг чангаар дуурсан асуудал бол цалингийн нэмэгдлийн тухай асуудал байлаа. За нийгмийн асуудал гэдээ ярихлаар нэг юм нэгсэн гоморхсон хүмүүс болчихжээ гэж нийгэм зарим талаараа хүлээж аваад байна. Тэгэхээр та бас энийг зөвтгөх зүйтэй болов гэж бодож байна. Ягаад гэвэл залуу багш нар бол энэ дээр илүүтэй чанга дуу хоолойгоо өргөх хэрэгтэй. Багш нар хичээж ажиллаж байгаа. Бас шийдвэрлэх шаардлагатай асуудлууд ч байгаа. Тэ. Нийгэмд ер нь бол үнэлэмж гэж яригддаг тийм үү? Хөдөлмөрийн хөсөлтөд юм уу? Тэгвэл багшийн ажил маань өөрөө маш экзэгтэй үе. Ялангуяа одоо нийгмийн шилжилтийн хөдөлгөөн дээр боловсон хүчин бэлтгэж байгаа ирээдүйн. Тэгвэл багшийн ажлын байранд ачаалал маань ямар байгаа. Да ялангуяа нийслэл хотод хүртэл анги танхимд чөөхтэй байна. Тэгвэл тухайн багшийн үнэлж байгаа үнэлэмж ямар байгаа вэ? Энэ хүрээндээ бодоод үзэх юм бол багшийн ажил маань ялангуяа хэлсэн шүү дээ. Залуу багш нарын холбооны тэргүүн ерөнхийлөгч одоо ушрал гишүүн маань хүртэл ярьжсэн шүү дээ. Тэргүүлэх салбар болгоё гэдэг хүртэл. Одоо багшийн хөгжлийн хуулийн дээр ч гэсэн яригадаад байгаа асуудал маань энэ маань өөрөө багшийн ажил нийгэмдэх хамгийн тэргүүний салбарын нэг учраас энэ бол зүйс нэг хэрэг одоо дуурч байгаа нэг бодлын байдлаар зөв юм аа гэж үзэж байгаа миний хувьд. Хувийн хувьд. За баярлалаа. Баганга дүүргийн багш нар та бүхэн төлөөлөл болоод энэ арга хэмжээнд бас хүрэлцэн ирж дуу хоолойгоо өргөж байгаад тань тунх талархаж байгаа залуу багш нарын танай холбоонд бас ажлын өндөр амжилт хүсье. За баярлалаа. Багш нарын цалин хөлс хангамж нь төрийн туслах шин чанартай албан хаагчдын цалингийн сүлжээтэй дүүхүйц хэмжээнд байгаа нь багш нарын нийгэмд эзлэх байр суурь хөгжилд сөргөөр нөлөөлж байна. Цаашилбал багшийн мэрэгжил сонгон суралцах сурагчдын ерөнхий эрдмийн шалгалтын оноо сайнгүй байгаа нь Монгол улс боловсролын салбарын хүчилд анхаарахгүй байгаагийн илрэл юм. Монгол улсын хөгжлийн бодлого, стратеги, урт болоо дунд хугацааны хөгжлийн төлөвлөгөөг тодорхойлсон баримтчгийн үзэл санаа зарчимд үндэслэн боловсролын багц хуулийн үндсэн зарчим, багшийн хөгжлийн арга хэлбэр, хөгжлийн зарим нэр томьёог оновчтой болгох, багшийн оролцоо, хувь хүний хөгжил болох боловсролын хөгжил, мэрэгжил дээшлүүлэх зэргийг тодорхой зохицуулсан багшийн хөгжлийн тухай хуулийн төслийг боловсруулах шаардлагатай улсын хурлын гишүүн Монголын залуу багш нарын холбооны ерөнхийлөгч Учрал сургагоор мэдэрч залуу багш нартайгаа хамтран багшийн хөгжлийн хуулийг боловсруулан батлуулах шатндаа ажиллаж байна. Зөвхөн засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн зорилтын тусаад үр дүнд хүрдэхгүй маа гэдгийг өнгөрсөн 27 жил харуулсан учраас бид багш нарынхаа нийгмийн асуудлуудыг шийдвэрлэх хөгжих бололцоог нь олгох үүднээсээ багшийн хөгжлийг дэмжих тухай хуулийг санаачлая гэж ингэж одоо шийдэж багшийн хөгжлийг дэмжих тухай хуулийг би бас одоо улсын хурлд сонгогдсон даруйда багшийн хөгжлийн форумыг зохион байгуулж, хуулийнхаа төслийг танилцуулж, хуулийн төслийн хилцүүлгүүдийг зохион байгуулад ингээд багшийн хөгжлийг дэмжих тухай хууль улсын хурлын чуулганаар орж хилцэх нь зүйтэй юм а гэдэг шийдвэр төрсөн. Энэ жилдээ энэ чуулганаар энэ багшийн хөгжлийг дэмжих тухай хууль батлагдаж энэ хууль маань 19 оны 1 сарын 1-ээс хэрэгжиж эхэлнэ гэж бодож байгаа. Тэгээ багш нараас асуусан асуудлуудын хамгийн нэгдүгээр байранд ямар асуудал гарч ирсэн бэ гэхээр жишээ нь цалин үүсний асуудал нэгт орох болов гэсэн багш нар бол багшийн нэр хүнд
сайжруулах ажлыг зохион байгуулаач гэдгийг бол нэгдүгээрт тавьсан. За үүний дараа бол мэдээ цалин хөлс, нийгмийн баталгааны асуудлууд, за тэгэл одоо хангамжийн асуудлууд, цалингийн одоо үнэлгээний системийг өөрчлөх асуудлууд, багш ажлын байран дээр хөгжих асуудлуудыг, багшийн хөгжлийн төвөгдтэй байх асуудлуудыг, за мөн одоо багш мэргэжлэр сурж байгаа болвол тодорхой тэтгэлэг олгох, хөдөлмөрийн зах зээл боловсролын салбар хоёр уялдаад ямар багш нар хэрэгцээтэй байгаа вэ гэдгийг хөдөлмөрийн салбар зарладаг, үүнд нь тохируулсан нийлүүлэлтийг боловсролын салбар хийгээд, за үүнийхээ үр дүнд бол тэтгэлгүүдийг системтэй зарлах, топ 100 тэтгэлэгт одоо сургууль тэтгэлэг одоо сургаж байгаа бол үүнд одоо тодорхой код тогтоож багш мэргэжлэр сургах ажлыг зохион байгуулах, багшийн мэргэжил дэвшлүүлэх байгууллагыг бол илүү одоо багшийг хөгжүүлэх ажил руу оруулах, багшийн мэргэжлэр сургалт явуулдаг байгууллагуудынхаа үйл ажиллагааг илүү их эрчимжүүлээд өнөөдөр багшийн мэргэжлэр сургалт явуулж байгаа ихтэй сургуулиудад бас тодорхой боломжуудыг олгох асуудлуудыг бид нар бас энэ хуулийн тусгаж өгч байгаа. Хууль гарснаар маш их олон зүйлийн эрх зүйн орчин бүрдэнэ. Тэгээ үүний дараа дүрм журмууд хэрэгжиж салбарын сайдууд, салбарын байгууллагууд бол үүнийг анхаарч ажиллана гэдэгт итгэлтэй байгаа. Тэгээд энэ бол миний санаачилсан хууль гэхээсээ энэ бол Монголын нийт багш нарын санаачилсан хууль. Тэгэхээр энэ хууль гарснаар би Монголын ирээдүйд бас энэ эх орны ирээдүйд бол том барьж байгаа хувь нэмэр юм байна. Энэ багш нарын дэмжснээрээ 10 жилийн дараа 20 жилийн дараа бидний үр хүүхэд бол сайн сайхан нийгэмд амьдрах, зүүн мэдээллийг олж авах нөхцөл болцоо бүрдэндээ гэдэгт бол итгэлтэй байдаг. Тэгээ цаашдаа ч гэсэн багшийн хөгжлийг дэмжих тухай хуулийн төслийг санаачилсныхаа хуваар энэ хуулийгаа сайн хууль болгож батлуулахад хуулийн төсөл санаачилж өгөөр ажиллая. Дээрээс нь энэ хуулийнхаа сурчлагын таниулгуудыг яг энэ одоо 21 аймаг нийслэлийн 9 дүүрэг салбар нэгжтэй энэ одоо үндэсний хэмжээний энэ холбоогоор дамжуулж хий. Тэгээ багш нартайгаа хамтарч энэ хуулийг нэг гартаа хөлтөө бүрэн бүтэн хууль болгоё. Ер нь хуулийнхаа энхийн мананд одоо зогсъё гэж бодож байна. Хүмүүнлэг, иргэний ардчилсан нийгэмд ажиллаж амьдрах чадвартай, өөртөө итгэлтэй, үндэсний уламжлал, соёл зан заншлаа дээдэлдэг, сурах хүсэл тэмүүлэлтэй, эрдэм боловсролтой иргэнийг төлөвшүүлэхэд багшийн оролцоо дэмжлэг чухал билээ. Монголын залуу багш нар энэхүү хөгжлийн гарцаа тодорхойлж, түүнийхэн төлөө цогтой зүтгэж байна. Хэдий тэдэнд хангалттай орчин нөхцөл үгүй ч тэд бий болгохын төлөө зүтгэж байна. Залуус багшийн хүндтэй алдрыг нэр төртөө үүрч, нийгмийн өмнө хүлээсэн соён гэгэрүүлэх хариуцлага ухамсарлан биелүүлэхээр хичээж байна. Багшийн хөгжил академи 2018 энд хүрээд өндөрлсөн ч багшийн хөгжлийн төлөөх их үйл хэрэг инхүү эхлэж байна. Хуулиар хамгаалагдаж, нэр төр үүрэг хариуцлага боломж нөхцөлөд баталгаажуулж, хөгжлийн тухай хуулийнхаа хэрэгжилтэнд Монголын ирээдүйг гэрэлтүүлэх олон мянган шавнырынхаа төлөө зүтгэх багш таны ирээдүйд сайн сайхныг хүсье. Багшийн алдар Бадарtuга.